Баянгар сумын хэмжээнд 12 морин тэрэг гэр хорооллын гудамжаар явж айл өрхөөдийг гундны цэвэрсээр хангаж байна. Баянгар сумын засаг даргын хамгийн газраас морин тэрэгний чайн даруйтгал халдваргүйжүүлэлтийг Акас компаниар жил 4 удаа улирал 1 удаа тогтмол хийлгэж байна. Ингэснээрээ ард иргэд элдв ням бактери халдвар төвчнөөс урьдчилан сэргийлэх аривтгал хийгдсэн цэвэр ундны усаар хангагдах боломжтой болдгийм. Хүн ардыг эрүүл цэвэр шаардлага хангасан стандартын усаар хангахад манай одоо энэ морин тэрэгчид асар их үүрэг хүлээдэг. Энэ хэд маань өөртөө ажлын байр бий болгож хүн ардтаа бас ус түгээх ажилдаа хариуцлагатай ханддаг учраас улирал бол одоо манай байгууллагатай гэрээтэй байдаг. Улирал болгон бид нар урьдчилан сэргийлэх халдвар гүйцэтгэлийг хийдэг. Тэгээ одоо нийтдээ одоо Баян-Хонгор аймгийн хэмжээнд ус түгээдэг 13 морин тэрэгчдийн бүртгэл байдаг. Эднэр бол одоо өнөөдрөөс эхлээд 2018 оны 1-р улирлынхаа урьдчилан сэргийлэхээр ариутгалд бүрэн хамрагдаад явж байна. 2017 оны морин тэрэгний чайн даруйтгалыг 8 дугаар сард 3 дугаар улирлын ариутгал 12 морин тэрэгэнд хийгдсэн ба энэ удаад 2018 оны эхний улирлын ариутгалыг хийлээ. Гэр хорооллын ард иргэдийг ундны усаар хангадаг эдгээр морин тэрэгнүүдэд ариутгал хийх нь чухал байдаг байна. За Баянгар сумын засаг даргын хамгийн газраас Акас компанитай хамтраад за ус түгээдэг морин тэрэгчдийг одоо халдваргүйжүүлэх ариутгал хийлгэж байгаа. За энэ Акас компанитай бол манай байгууллага байнгын хамтран ажиллах гэрээтэй байдаг. За улиралд 1 удаа одоо морин тэрэгчдийг халдваргүйжүүлэлт хийлгэж байна. За иргэддээ анхааруулж хэлэхэд ерөнхийдөө за ундны цэвэр усаа авахтаа одоо халдваргүйжил хийсэн бичиг энтрийг шалгаад бас ингэж үйлчлүүлж байгаарай. Ерөнхийдөө бас энэ ариутгалд хамрагдсан одоо морин тэрэгчдээр бас үйлчлүүлээрэй гэж бас уриалж байна. За хийлгүүглээгүй морин тэрэгчд бичиггүй энтер байх юм бол бас биднэрд гомц саналаа хэлж болно. За ерөнхийдөө одоо гэр хорооллын ард иргэдэд ундны цэвэр усаар одоо хангах за эрүүл халдвар төвчнөөс урьдчилан сэргийлэх байдлаар одоо Баянгар сумын засаг даргын хамгийн газрын зүгээс одоо энэ байдал дээр байнгын анхаарч одоо ажилддаг. Тэгэл олон төвөнд тарахад аж тустай байдаг да. Өгдөг юм уу? Аюу тахсангүй юу гэж үйл болдог шүү дээ. Янз бүрийн ус явж энэ гэрээгээл хил ам болоод байдаг. Хуулиар эрх олгогдсон сумдын улсын байцаагчдын зөвлөгөөнийг 2018 оны 3 дугаар сарын 5-6-ны өдрүүдэд зохион байгууллаа. Уг зөвлөгөөнөөр сумдын улсын байцаагчдын 2017 оны ажлын тайланг сонсож холбогдох хууль эрх зүйн мэдээллийг өглөө. За өнөөдөр аймгийн мэргэжлийн албаны газар дээр бүх сумдын одоо хуулиар эрх олгосон улсын байцаагч нар цугласан байна. За эдгээр маань 3 хоногийн хугацаанд 2017 онд хийж хэрэгжүүлсэн үйл ажиллагаа хэн шалгалтынхаа хөрсөн үр дүнгийн талаараас тайлан илтгэлээ сонсгох мөн үр дүнгийн гурван гэрээнийхээ одоо гэрээг дүгнүүлэх чинь. За мөн хажуугаар нь зөрчил шалган шийдвэрлэх ажиллагааны тухай хууль болон зөрчлийн тухай хуулийн хэрэгжилт түүний одоо анхаарах асуудлуудын талаар бас дэлгэрэнгүй судалгаа сургалтанд хамрагдаж бас өөрсдийнхөө өдөр тутмын хэн шалгалтын үйл ажиллагаанд хэрэгжүүлэх одоо ийм арга хэмжээнд бол хамрагдаж байна. 2017 оны 7 дугаар сарын 1-ээс мөрдөгдөж эхэлсэн зөрчлийн тухай хуулийг нэг мөр хэрэгжүүлэн ажиллах нь улсын байцаагчдын хувьд чухал ажлуудын нэг. Тиймээс цаашид тухайн хуулийг хэрэгжүүлэн ажиллах чиглэлээр зөвлөгөө мэдээлэл хийж ажилдаа тусгаар чиглэл болгож байна. Мөн зөвлөгөөнөөр сумдын засаг дарга нар улсын байцаагчтай хамтран ажиллах гурвалсан гэрээг байгууллаа. Зөрчлийн хууль бол одоо хэрэгжиж эхлээд бол үндсэндээ 6-7 сар болж байна. 2017 оны 7 сарын 1-ээс хойш манай сумын хэмжээнд үндсэндээ 8 зөрчлийн хэрэг материал бүрдүүлж хялбарсан журмаар шийдвэрлээд аймгийн прокурорт хянуулад ингээд үйл ажиллагаа явуулж байна. За он гараад 18 он гараад бол үндсэндээ 5 хэргийг бол аймгийн хяналтын прокурорт хянуулсан. Ер нь цаашдаа бол одоо бусад сумдын шинээр орж байгаа залуучууд залуу байцаагч нар бол бас энэ зөрчлийн тухай хууль тэр дагаж мөрдөх журмын одоо бол нэлээд сайн судалж одоо өөр юм болгож авах юм гол шаардлагатай. Одоо бидний бол хуучин мөржвээс одоо байгаль орчны багц хуулиуд бол үндсэндээ бол зөрчил талаас нь бол одоо шийдвэрийн асуудал нь бол зөрчлийн хуулинд шилжсэн учраас энэ тал дээр бол манай залуу байцаагч нарыг бол бас нэлээд анхааралтай цаашдаа ажилдаа зөрчлийн хуулийг хэрэгжүүлж ажиллахыг хүсэж байна.
Байгаль орчны тэмдэглэлт өдрүүдийг сурталчлах иргэдэд экологийн боловсрал олгох. Баянгар аймгийн засаг даргын 2018 оны АВ 133 дугаар захирамжийн дагуу 2018 оны 3 дугаар сарын 2-3-ны өдрүүдэд Баацхан суманд Бөөнцөг орог нуурын сав газрын захиргаа, Баацхан сумын засаг даргын тамгын газар, сумын соёлын төвтэй хамтран байгаль дээлтэй усны шийдэл сэдв сургалт, цагаан нуурын өнгөмсний баярыг хамтран зохион байгууллаа. Тэгвэл одоо дэлхийн ой өдөр, усны өдөр, мазаалаг хамгаалах өдрийн хүрээнд Баацхан сум дээр ирээд сургалт зохион байгуулж байна. За миний хувьд одоо Бөөнцөг нуурын биологийн төрөл зүйлийн талаар мэдээ сургалт хийлээ. Төрийн албаагчд болон иргэдэд сургалт хийлээ. За мөн одоо насан туршидтын экологийн олимпиадыг авлаа. За манайх одоо бүх сумдаа 3 сарын 24 хүртэл одоо энэ маягаар сургалт зохион байгуулж ажилланаа. Сургалтыг Бөөнцөгийн орог нуурын сав газрын захиргааны дарга мэрэгчлэнүүд Баацхан сумын 2017 оны усны хэрэглээ баланс, Бөөнцөгийн нуурын экосистемийн талаар мэдээлэл хийж, чаашид ус ашиглалтын талаар сум иргэдийн төлөвчдийн хурал, засаг даргын тамгын газартай мэрэгчид арга зүйн зөвлөгөө өглөө. За Бөөнцөгийн орог нуур сав газрын захиргааны хүмүүс маань манай сум дээр ирээд сургалт зохион байгууллаа. Яалтчгүй Монгол улсын мөн Монгол улсад бол одоо ард иргэдийн дунд бол эдийн засгийн боловсрал гэхээс илүү экологийн боловсрал бол чухлаар тавигдаж байгаа. Тийм учраас экологийн боловсролыг ард иргэдийн дунд бол сайжруулах хэрэгтэй. Энэ ч үүднээсээ Бөөнцөгийн орог нуурын сав газрын нутгийн захиргааны хамтлан маань иргэдийн дунд одоо сургалт арга хэмжээ зохион байгуулж байгаа явдал бол үнэхээр сайшаалтай хэрэг юм. Энэ байдлаа цааш нь үргэлжлүүлээд иргэдийн экологийн боловсралд үргэлжлүүлэх нь иргэдийн экологийн боловсралд маш чухал гэж үзэж байна. Монгол орн Рамсарын конвенцэд нэгдэж орсны 20 жилийн ой хүрээнд Рамсарын конвенц төвний үүрэг Монгол орны Рамсарт бүртгэлтэй ус намхрах газрууд, нуурын хөндийн нуруу тэдгээрийн экосистемийн онцлог, Бөөнцөгийн нуурын төлөв байдлын сансрын фото зураг, Бөөнцөгийн нуурын орчмын шуудын фото зургийг үзэсгэлэн гаргаж сурталчлан таниуллаа. Мөн сургалт арга хэмжээний хүрээнд төрийн албан хаагч, иргэд ерөнхий боловсролын сургуулийн экобөлгийн сурагчдын дунд байгаль дээлтэй усны шийдэл сэдвт экологийн олимпиадыг зохион байгуулахад төрийн албан хаагч нараас сум иргэдийн төлөвчдийн хурлын нарийн бичгийн дарга инх төвөөр төрүүлж өргөмжлөл, экобөлгийн сурагчдаас цагаан далай ахлах сургуулийн экобөлгийн сурагч дүүрэн далай төрүүлж олимпиадын 2 дугаар даваанд орох боломжоо авлаа. Сургалт арга хэмжээний 2 дугаар хэсэг нь албан байгууллага аж ахуйн нэгжүүдийн ажилчдын дунд дэлхийн усны өдрийн нэрэмжит гар бөмбөгийн тэмцээнийг зохион байгууллаа. Тэмцээнд нийт 5 байгууллагын 30 гаруй тамирчид оролцож авахулсан байгаа сорьсноос сумын засаг даргын тамгын газрын баг төрүүлж аймаг сумын засаг даргын тамгын газар байгаль орчны салбарын байгууллагын өргөмжлөл, мөнгөн шагнал, шилжээ явах цомоор шагнаглаа. За баярлалаа. Тэгээд энэ сайхан арга хэмжээ өгнөд зохион байгуулж байгаа Баянгар аймагаас зохион байгуулж ирсэн энэ хамт олондоо бас ажлын өндөр амжилтыг хүсье. Тэгээд энэ арга хэмжээ бол манай сумд бол нэн тэргүүн шаардлагатай бас сайхан арга хэмжээ болж байна. Бид нар газар нутаг усаа бас хайрлан хамгаалах, Бөөнцөгийн нуураа хайрлан хамгаалах тал дээр бас нийтээр ийм зохион байгуулж ажил өрнүүлж байгаадаас тун их баяртай байна. Тэгээд цэцэрлэг хамт олон бас нэгдүгээрээр эзэсэндээ маш баяртай байна. Тэмцээний 2 дугаар байранд эрүүл мэндийн төвийн баг тамирчид шалгарч аймаг сумын засаг даргын тамгын газар байгаль орчны салбарын байгууллагын өргөмжлөл, мөнгөн шагналаар шагнаглаа. 3 дугаар байранд жаргалан хүүхдийн цэцэрлэгийн багш ажилчид тус тус шалгарлаа. Өнөөдөр 3 сарын 3 бол дэлхийн байгалийн ургамал амьтан хамгаалах дэлхийн өдөр. За 3 сарын 15 бол манай Баянхонгор аймгийн бахархалт өдөр буюу мазаалаа хамгаалах юм өдөр байгаа. За 3 сарын 21 бол дэлхийн ойн өдөр, 3 сарын 22 бол дэлхийн усны өдөр, 3 сарын 23 бол дэлхийн цаг уурын өдөр гэж ин 5 өдөр одоо 3 сар тохиохоор байгаа. За үүнтэй холбогдуулж аймгийн засаг даргаас даргын захирамжаар энэ өдрүүдийг сурчлан таниулах, иргэдэд экологийн боловсрол олох юм чиглэлээр бол Баянхонгор аймгийн 20 суманд одоо байгаль орчны салбарын байгууллагууд ажиллаж байна. За өнөөдөр Баацхан суманд ажиллалаа. За энэ суманд ажиллах үеэр бол ямар ажил явагдаж байна гэхээр одоо төрийн албан хаагчид, насанд хүрэгчид, аж ахуйн нэгж байгууллага, албан базруудын ажилтнуудын дунд одоо сургалт зохион байгуулж байна. За мөн нэг шинэлэг зүйл бол энэ экологийн олимпиад гэж энд явуулж байгаа. За экологийн олимпиадыг насанд хүрэгчдийн дунд, за мөн эко клубын сурагчдын дунд гэсэн хоёр ангилалтаар явууллаа. За мөн албан газар байгууллага хамт олонны дунд бол гар бөмбөгийн тэмцээн одоо дэлхийн усны өдрийн нэрэмжит гар бөмбөгийн тэмцээнийг зохион байгуулж байна. За энэ тэмцээнүүдэд одоо суман дээр бол амжилттай зохион байгуулалт дуусж байна.
Цагаан нуурын өнгө мөсний баярыг сумын соёлын төв Бөөн цагаан орон нуурын сав газрын захиргаа хамтран зохион байгууллаа. Уг мөсний баярын арга хэмжээнд засаг даргын хамгийн газар цагаан далайн ахлах сургууль, жаргалан хүүхдийн цэцэрлэг, эрүүл мэндийн төв, могон хөндий компани, Баян булаг багийн иргэд малчид, хаан банк болон аж ахуйн нэгжүүд нийт 7 багийн 153 ажилчид, албан хаагч, сонирхчид оролцлоо. Энэ нутаг Бөөн цагаан нуурын хөвөн дээр болсон мөсний баярт баярыг зохион байгуулах арга хэмжээ мөсний баярын арга хэмжээ болж өнгөрлөө. Энэ дэлхийн амтан ургамлыг хамгаалах өдөр, дэлхийн ойн өдөр, дэлхийн усны өдөр, дэлхийн цаг уурчдын өдрийг тэмдэглэн өнгөрүүлсэн тамгын газрын хамт олон нийт байгууллага иргэдтэй баярлалаа. Энэ арга хэмжээ маш сайхан болж өнгөрлөө. Энэ арга хэмжээг уламжлуулан зохион байгуулж явах болно гэдгээ бид амлаж байна. За ингээд байгаль дэлхий биднийг үйл хөдөлгөөн ажил үйлсээр маань үнэлж бас тодорхой хэмжээнд дэмжиж байдагт бас таатай байна. За ингээд бүгдээрэнд нь ирүүлэх сайн сайхныг хүсэж байна. Мөсний баярын үеэр баг тамирчдын дунд цагаан нуурын өнгө гэсэн холбоо үгийг монгол бичгээр зөв сайхан бичих, Чанман нэртэнд 4-8 мөрц зохиох унших, мөсөөр урлах, шагаашуурах, чарга олз татах, хээрийн цайны амт сайхан хос шалгаруулах уралдааныг тус зохион байгууллаа. Тэмцээнийг сумын засаг даргын хамгийн газрын дарга, Бөөн цагаан орон нуурын сав газрын захиргааны дарга, сумын эрүүл мэндийн төвийн нийгмийн ажилтнууд шүүн явууллаа. Тэмцээний нэгдсэн дүнгээр эрчим хүч дулааны могон хөндий компани төрүүлж, жаргалан хүүхдийн цэцэрлэг дэд байранд, сумын засаг даргын хамгийн газрын баг 3 дугаар байранд шалгарч, өргөмжлөл мөнгөн шагналаар тус шагнагдаж, тусгай байранд цагаан далайн ахлах сургуулийн баг хамт олон шалгарлаа. Энэ сайхан нар хурдгчирсэн сайхан өдөр манай сумын цагаан нуурын өнгө гээд мөсний баяр боллоо. Тэгээд энд 6 төрлийн тэмцээн уралдаан болсноос манай засаг даргын хамгийн газрын хамт олон ингээд 3 дугаар байранд орсонд маш их баяртай байна. За тэгээ өчигдөр бас усны өдөр зориулсан гар бөмбөгийн тэмцээн зохион байгуулсан. За Бөөн цагаан нуур орон нуурын сав газрын захиргааны хамт олонд та бүхэндээ маш их баярлалаа. Та бүхний ажилд өндөр амжилтыг хүсье. Энэ арга хэмжээ бол хурдан хугацаанд ч гэсэн их сайхан болж өнгөрлөө. Хүмүүс ч гэсэн чин сэтгэлээсээ оролцлоо. Баазгаан сумын нийт төрийн байгууллага аж ахуйн нэгж иргэд бас нэлээд өргөн хүрээг хамарч ингэж оролцлоо. Тэгээ манай хүүхдийн жаргалан цэцэрлэгийн хувьд бол их амжилттай оролцож 2 дугаараар эзэлтэндээ чин сэтгэлээсээ идэх зүтгэл гаргасан хамт олондоо 2018 онд ажлын өндөр амжилт хүсье. Баян урсмын засаг даргуугаа хотын захирагч маань 2018 оны 5 сарын 1-ний хүртэлх хурдан морины өсвөргээ сунгаа хийх бооцоод болон товлол уралдааныг зарлахыг хориглосон байгаа. Энэ яагаад хоригловаа гэвэл хүүхдийн эрхийн тухай хууль, хүүхд хамгааллын тухай хууль, Монгол Улсын эрүүгийн тухай хууль, бусад холбогдох тогтоол журам шийдвэрийг хэрэгжүүлэх зорилгоор гаргасан захирамж байдаг. Иймд одоо захирамжилсан шийдвэрийг манай Баянгор хотын уяачид, морь сонирхогчид хэрэгжүүлэх үүрэгтэй. Энэ захирамжийг хэрэгжүүлэхгүйгээс ямар нэгэн уралдаан зохион байгуулвал эрүүгийн тухай болоод Монгол Улсын зөрчлийн тухай заасан дагуу хариуцлага тооцохоор байгаа. Иймд одоо бид бүхэн иргэдэд чирэгдэл гаргахгүй үднээс та бүхэндээ мэдээллийг шуурхаа дамжуулах зорилгоор хил мэдээллээрээ уулзж байна. Та бүхэн маань Баянгор сумын засаг даргын захирамжийг хэрэгжүүлж ажиллахыг хүсэж байна. 5 сарын 1 гэдэг бол бас зөвшөөрөгдсөн хугацаа байгаа. Үүнээс өмнө уралдуулах юм бол одоо хүүхдийн дэвжшгүй хөдөлмөр эрхлүүллээ гэж үзэж бас хуулийн хариуцлагууд тооцдог байгаа. Ийм учраас та бүхэн маань хурдан морь өсвөргөх уралдуулахгүй байхыг хүсье. Захирамжийг бас хэрэгжүүлж ажиллахыг хүсье. Баянгор аймгийн хууль эрх зүйн хэлцээс салбарын хэмжээнд хэрэгжиж буй хууль тогтоомж дүрм журам заавар стандартыг иргэдэд таниулах, сурталчлах, тэдний хууль эрх зүйн мэдлэгийг дээшлүүлэх зорилгоор аймгийн засаг даргын баталсан удирдамж хуваарийн дагуу аймгийн хэмжээнд үйл ажиллагаа явуулж байгаа. Аймгийн засаг даргын эрхлэх асуудлыг хүрээний агентлагуудын хэмжээнд салбарын хууль тогтоомж сурталчлах аяныг 2018 оны 3 дугаар сарын 1-ний өдрөөс эхлэн зохион байгуулж байгаа. Тэгвэл энэ аяныг Баянгор аймгийн улсын бүртгэлийн хэлтсийн хамт олон эхлүүлж, улсын бүртгэлийн чиглэлээр хууль тогтоомжийг ард иргэдэд илүү ил тод нээлттэйгээр сурталчлах, хууль тогтоомжуудын талаар тодорхой мэдээллүүдийг өгч ажиллаа. Мөн ард иргэдийн улсын бүртгэлийн хэлтсийн талаарх мэдээлэл, хэрэгжиж буй хууль тогтоомжуудыг таньж мэдээлэх чиглэлээр анхаа тэмцээн зэргийг зохион байгуулж, аяны хэмжээнд олон үйл ажиллагаануудыг хийж хэрэгжүүлэхийг зорилоо.
Энэ жил Монгол Улсын засгийн газраас бүх нийтийн эрх зүйн боловсролыг дэвшүүлэх үндэсний хөтөлбөрийг баталсан байгаа. Энэ хөтөлбөрийн хүрээнд бүх салбарын хууль тогтоомжийг сурталчилж иргэдийн эрх зүйн боловсролыг дэвшүүлэхэд гол зорилго оршиж байгаа. Энэ ажлын хүрээнд аймгийн засаг даргын тамгын газрын хууль эрх зүйн хэлтсээс салбарын хууль тогтоомжийг сурчлах аяныг эхлүүлсэн байгаа. Энэ аяны эхлэлийн ажлыг одоо улсын бүртгэлийн байгууллагаас эхэлж байна. За манай байгууллагаас бол энэ үндэсний хөтөлбөрийн гол зорилт болох бүх талын оролцоо дэмжлэгийг бий болгох, хамтын ажиллагааг уялдуулах зорилт байгаа. Энэ хөтөлбөрийн хүрээнд энэ зорилтыг гол чиглэлэн болгож энэ аяныг зохион байгуулж байгаа. Тэгэхээр иргэдийнхээ оролцоон дээр тулгуурлаж энэ эрх зүйн боловсролыг хүргэх нь бол нэн чухал. Тийм учраас манай бүртгэлийн хэлтсээс иргэний бүртгэлийн маань дасаг, эд хөрөнгийн бүртгэлийн дасаг, хуулийн этгээдийн бүртгэлийн нэгж маань өөрийнхөө яг чиглэлээр эрх зүйн сургаалт сурталчилгааны ажлыг зохион байгуулж байна. Энэ удаад эд хөрөнгийн бүртгэлийн дасгаас иргэдтэй хаан эрх зүйн мэдлэг ямар төвшөнд байгаа юм тийм ээ. Мэдлэгийн төвшинг тодорхойлж ээж тэн дээр тодгуурлаж иргэдтэй энэ эд хөрөнгийн бүртгэлийн эрх зүйн сургалтыг явуулах энэ чиглэлээр эрх зүйн хөтөлбөр боловсруулах нь зүйтэй гэж үзсэн. Энэ хүрээнд иргэдээс бид эд хөрөнгийн бүртгэлийн эрх зүйн боловсруулалтын төвшинг ерөнхийдөө тодорхойлох зорилготой сорьцыг авч байна. Өнөөдрийн байдлаар 100 гаруй иргэдээс автсан, үндсэндээ 300 гаруй иргэдээс авахын зорилтыг тавьсан байгаа. Аяны хүрээнд хууль сурталчлах самбарыг аймгийн засаг дарга эрхлэх асуудлын хүрээний агентлагуудаараа илүүлж байгаа. Удирдамж хүлээн авсан байгууллагууд ажлын 5 өдөр буюу энэ хугацаанд салбарын хууль тогтоомжийг олон талд арга хэлбэрээр сурталчлах ажлыг явуулах юм а. За би улсын бүртгэлийн хэлтсээс өөрийн хувийн гэрчлэгийг солиулахаар мэдээлэл авч байна. Улсын бүртгэлийн хэлтс маань 2018 оны 3 сарын 5-наас бас 1 сарын аянд зохион байгуулагдаж байгаа юм байна. Үүнтэй холбоотойгоо өөрийгөө мэдээлэлгүй байсан зүйлийг тодруулан мэдээлэлтэй болж байна. Тэгээд арт иргэдтэй холбомжтод хэлэхэд энэ аянд тогтдод өөртөө тохиолдож байгаа бэрхшээл болон өндөрлийг нэг ирээд асуугаад зөвлөгөө аваад явхад бол боломжтой байгаа юм байна. Бидний мэдээлэл хангаж байна. Баянгар аймгийн иргэдийн төлөөлөлтийн хурлын 3 дугаар сарын 5-ны өдрийн ээлжид 10 дугаар хурлаанаар хурлын төлөөлөгчид орон нутгийн зам ашиглалтын төлбөрийг шинжилэн тогтоох, ногоон хөгжлийн эрхтийн бодлого гэсэн хоёр үндсэн асуудлыг хэлцлээ. Монгол Улсын авцаамын тухай хуулийн 30 дугаар зүйлийн 31-ийн нэгдэх заалтыг үндэслэн орон нутгийн чанартай авцаамаар зорчиж байгаа аймагт бүртгэлтэй тээврийн хэрэгслээс жилд 1 удаа хөдөлгүүрийн багтаамж, овор хэмжээ, байгаль орчинд үзүүлж буй сөрөг нөлөөг харгалзан авцаам замын байгууламж ашиглалтын төлбөрийн хувь хэмжээг шинжилэн тогтоож байгаа юм. Тухайлбал та суудлын тэрэгнийхээ хөдөлгүүрийн багтаамж, овор хэмжээнээс нь хамаарат авцаам ашигласны төлбөр хуучин өгч байснаасаа илүү багасгаж төлөх бол ачааны машины даацаас хамаарат харилцан адилгүйгээр төлбөр төлөгдөж байхаар тогтлоо. Авцаамын төлбөрийг хуучин 671 тооцох хэмжээр 9 төрлөөр авдаг байсан бол шинжилэн тогтоохдоо 20 төрлөөр ангилан төлбөрийн хувь хэмжээг илүү тодорхой ойлгомжтой болгож өглөө. Мөн иргэдийн төлөвчдийн хурлын ээлжид 10 дугаар хуралдаанаар ногоон хөгжлийн 2028 он хүртэлх хэтийн зорилт түүний үе шат ажлын төлөвлөгөө хэлэлцэн батллаа. Ногоон хөгжлийн хэтийн бодлого, зорилт, үе шатны төлөвлөгөө гэсэн баримт төчгүүдийг өнөөдөр аймгийн иргэдийн хурлаар хэлэлцүүлж батлуулсан да. Маш их хэрэгтэй байна. За энэ ажил бол 2017 оны 9 сараас эхлээд үндсэндээ 5 сар шахуу аймгийн засаг даргын захирамжаар байгуулагдсан ажлын хэсэг 20 гаруй хүний бүрэлдэхүүнтэй итвэх жармалттай ажилласны үр дүнд мөн Баянгар аймагт ажиллаж байгаа албан байгууллагуудыг бас энд нэлээд өргөн хүрээтэй оролцуулсны үр дүнд бидний өнөөдрийн оруулсан бичиг баримтууд бол бас ажлын хэсгийнхний зүгээс бодож санаж төлөвлөж байсан хэмжээнд батлагдлаа. Зөвхөн бичиг баримт маань байгуу боловсрогдсон нэг шалтгаан нь бол бидэнд Улаанбаатар хот байгаль орчны яам үндэсний хөгжлийн газар мөн энэ дотор ногоон хөгжлийн төлөвлөлтийг хэрэгжүүлж байгаа ажлын хэсгийнхэн мэрэгжлийн хүмүүс газар дээр ирж бас бодтой дэмжлэг тусалцаа үзүүлж байсны үр дүн гэж бодож байна. За өнөөдөр хурлаар энэ төлөвлөгөө үе шатны төлөвлөгөө хөтөлбөрүүд батлагдсан нь Баянгар аймаг өнөөдрөөс эхлээд ногоон хөгжлийн замд эргэлт буцалтгүйгээр орж байна.
гэсэн үг ээ. За хурал дээр бидний оруулсан баримт бичигтэй аймгийн иргэдийн төлөөлөгчтэй хурлын төлөөлөгч нар бас нэлээд сайн танилцсан байна. Бас нэлээд сайхан санал юмнууд гаргалаа. За энэ бүгд маань одоо тусгаад бид нэр энэ нэг мөн төслийн байгууллагуудтай хамтарч нийтэд хүрэх цаашдаа 2028 он хүртэлх хугацаанд энэ үйл ажиллагааг хэрэгжүүлэх ажлыг үе шаттай зохион байгуулах. Засаг даргын жил бүрийн ажлын төлөвлөгөөнд нь тодорхой асуудлуудыг судалгааны үндсэн дээр тусгуулах. Мөн үе шатны төлөвлөгөөн дээр тусгагдсан асуудлуудыг хэрэгжүүлэх төсөл боловсруулах арга хэмжээг бүх байгууллага хүмүүсээр авахуулах. Мөн өнөөдрийн батлагдсан энэ хөтөлбөр үе шатны төлөвлөгөөнөөс сум байгуулах тус бүрдээ мөн ногоон хөгжлийн бодлого зорилтоо тодорхойлох ийм ажлууд ард үлдэж байна. За энэ ажлуудад бол одоо эрх зүйн баримт бичиг өнөөдөр бүрдэж чадлаа гэж бодож байна. 2015 оны 9-р сард Америкийн нэгдсэн улсын Нью-Йорк хотноо дэлхийд даяараа 2030 онд хамтран хүрэх доктортой хөгжлийн зорилтыг баталсан байдаг. Уг зорилтуудад нийгэм эдийн засгийг хөгжүүлэхдээ байгаль орчны нөлөөллийг харгалзан цогцоор нь авч үзэхийг онцолж, ногоон өсөлтөнд доктортой хөгжилд хүрэх зам хэмээн онцолж, нийгэм эдийн засаг, байгаль орчны 3 тулгуур үзүүлэлтээр доктортой хөгжилд хүрэх нь эцсийн зорилго байх ёстойг зөвлөсөн. Баянгар аймгийн ногоон хөгжлийн ихтийн зорилтыг боловсруулахдаа дээрх үзэл санаанд тулгуурлан Монгол улсын доктортой хөгжлийн үзэл баримтлал 2030, Монгол улсын ногоон хөгжлийн бодлого үйл ажиллагааны төлөвлөгөө 2030, Баянгар аймгийн засаг даргын 2016-аас 2020 онд хэрэгжүүлэх үйл ажиллагааны хөтөлбөр зэрэг тулгуур баримт бичгүүдийг үндэслэл болгожээ. Доктортой хөгжил одоо ногоон хөгжил гэдэг ойлголт бол манай монголчууд бол энгийн тийм ээ. Одоо хамгийн энгийнээр хэлэхэд бол одоо байгаль эхлэгийг хайрлан хамгаалах гэл нөгөө байгальтайгаа зөөцгстэй харьцах гэл асуудал байдаг шүү дээ. Энийг бид бүхэн ерөөсөө ардын уламжлалт одоо хуучин дээр байгаль хамгаалах арга ухаандаа тулгуурлаад тэгээд одоо доктортой хөгжлийн боловсрол, насан туршийн боловсролтой хамтраад ерөнхий боловсролын сургууль одоо цэцэрлэг тэгээд одоо хөдөөгийнхаа одоо ард иргэд малчдтай хамтраа зохион байгуулж ер нь хэрэгжүүлэх тал руугаа энэ ажлын төлөвлөгөөнд бол тусцсан байна. Хөтөлбөрийг одоо боловсруулахад бол байгаль орчны одоо яамны одоо зөвлөх баг, за дээр нь доктортой хөгжил төслийн хамт олон боловсрол бидэнд маш их одоо дэмжлэг үзүүлсэн, бидэн дээр одоо ярьж одоо зөвлөгөө өгсөн. За бид бас очиж тодорхой хэмжээнд зөвлөгөө авч тэгээд энэ хөтөлбөр маань хэр хэмжээнд боловсрож вэ гэдгийг бас ажлынхаа хэсгээр биднийг авч очиж бас хэлцүүлэг хийсэн. Тэгээд энэ одоо бидний энэ төлөвлөгөө боловсруулахад дэмжлэг үзүүлсэн бас байгаль орчны яамныхаа зөвлөх багийн хамт олон, дээр нь доктортой хөгжил боловсрол төслийнхаа хамт олонд бас баялаг талархаж байгаагаа илэрхийлье. Дээр нь одоо манай Баянгар аймгийн бас бүхий л одоо төрийн байгууллагууд, төрийн бас байгууллагад оролцоо бас их байсан. Тэндээс бид чинь бас тодорхой хэмжээний судалгаа, тоо баримтнуудыг авч түүндээ үнэлж бас энэ хөтөлбөрийг боловсруулсан байна. Энэхүү дунд хугацааны бодлогын баримт бичиг нь 7 заалт 35 арга хэмжээ бүхий 170 үйл ажиллагаа хийхээр туссан байна. Ногоон хөгжлийн 2028 онд хүртэлх эдийн зорилт түүний үе шат ажлын төлөвлөгөө хэрэгжүүлснээр ногоон хөгжлийн үзэл санаанд тулгуурласан ногоон амьдралын хэм маягийг төлөвшүүлж, байгаль орчныхоо онцлог зохицсон ертөнцийн хөдөө аж ахуй, аж үйлдвэрлэл, аялал жуулчлалыг хөгжүүлэх замаар эдийн засгийнхаа өсөлтийг хангаж, ядуурлаас бүрэн ангиж ирсэн чинээлэг дундаж давхрах давамгаалж, эдийн засгийн өрсөлдөх чадвараараа бүс нутагтаа тэргүүлсэн аймаг болох эдийн зорилгыг өмнө тавьжээ. За ногоон хөгжлийн эдийн зорилт 2018-аас 2028 он гэсэн хугацаанд 10 жилийн хугацаанд одоо хэрэгжих ёстой. Хоёр үе шаттайгаар хэрэгжинэ. Одоо нэгдүгээр үе шат нь 18-аас 23 он, хоёрдугаар үе шат нь одоо 24-аас 28 он гэсэн хоёр үе шаттайгаар одоо хэрэгжихээр ингээд өнөөдөр иргэдийн хурлаараа шийдэгдлээ. Энэ өнөөдөр иргэдийн хурлаар ногоон хөгжлийн одоо бодлого батлагдсантай холбогдуулаад одоо бүх төрийн байгууллагуудын, бүх шатны төрийн байгууллагуудын одоо 18 онд хэрэгжүүлэх үйл ажиллагааны үндсэн чиглэл одоо бодлого төлөвлөгөөнүүд бол тодтол орох шаардлагатай болж байгаа. Ягаад гэвэл одоо энэ батлагдсан хань одоо ногоон хөгжлийн бодлого батлагдаад байгаа учраас бүх байгууллагууд бол төрийн байгууллагууд бол ногоон үзэл баримтлалыг, ногоон хөгжлийнхаа том зорилтуудыг бол бодлого чиглэлдээ тусгаж хэрэгжүүлэх ёстой гэж ингэж ойлгож байгаа. За аялал жуулчлалын тухайд бол энэ жил Баянгар аймгийг бас аялал жуулчлалыг дэмжигчл болгож зарласан байгаа. За энийг зөвхөн байгаль орчны одоо аялал жуулчлалын яам, Монголын аялал жуулчлалын холбоо энтрүүр их талархан дэмжиж одоо хамтарч ажиллая гэдэг чиглэлээр
одоо биднэртэй санал солилцоод байгаа. Тэгээ энэ хүрээнд одоо бидний хийх гэж байгаа томоохон ажил бол одоо энэ 3 сарын 30, 31, 4 сарын 1-ний өдрүүдэд Улаанбаатар хотод энэ 100% Азийн орнуудын аялал жуулчлалын одоо олон улсын тийм үзэсгэлэн болох юм. Энэ үзэсгэлэнд Баянгар аймаг энэ жил бас нэлээд өргөн бүрэлдэхүүнтэй оролцох бэлтгэл ажлыг хангаж байна л да. Ингэснээр бид Баянгар аймаг бол бас энэ ногоон хөгжлийн бодлогодоо суурилсан доктортой нутгийн иргэд олгуулсан ийм аялал жуулчлалыг хөгжүүлэх бодлого концепцаа тэнд дэлгэрэнгүй танилцуулна. За мөн энэ үеэр одоо манай аймаг санаачлаг гаргаад одоо энэ хангай Баянгар аймаг өөрөө одоо багтдаг хангай бүсийн одоо 6 аймаг байгаа тийм ээ. Арангай, Хөвсгөл, Орхон, Булган гэдэг нэг 6 аймаг байгаа шүү дээ. Өөр хангай энэ ороод энэ 6 аймагийн одоо аялал жуулчлалын эхний одоо нэгдсэн хангай бүс аялал жуулчлалын зөвлөгөөнийг одоо манай аймаг санаачлаг гаргаад зохион байгуулах гэж байгаа. Энэ зөвлөгөөнөө бидний 4 сарын 2-ны өдөр Улаанбаатар хотод Монголын үндэсний худалдаа ижүүдийн танхим зохион байгуулна. За энийг одоо байгаль орчин аялал жуулчлалын яам одоо дэмжиж хамтарч зохион байгуулах гэж байгаа. За энэ зөвлөгөөнийг ягаад бид энэ хангай бүсийн аялал жуулчлалын зөвлөгөөнийг Баянгар аймаг санаачлаад зохион байгуулад байна гэвэл бүсийн одоо нэгдсэн маршрут гаргая. Ингэснээр одоо энэ хангай бүсийн аймагуд зөөлчд их хөгжсөн аймагуд байгаа шүү дээ. Манай аймагтай харьцуулахад Арангай байна, Хөвсгөл байна, Өрөнгай байна. Ингээ Баянгар аймагтай хил залгаа энэ хангай бүсийн аймагуд гэхэд энэ нэг бүс багтдаг энэ аймагуд гэхэд аялал жуулчдад их олон жил одоо доктортой хөгжсөн олон жуулчдад одоо зорин ирдэг ийм газар байгаа. Манай аймаг бол харьцангуй цөөхөн жуулч ирдэг нэг бүсд байгаа мөртөө. Тэгээ бид бүсийн нэгдсэн маршрутанд зохион байгуулж оруулснаар хангай бүс 6 аймгаар одоо ингээд ирсэн жуулчид зургуулангаар ингээд амжаад өнгөрөх ийм болцоо боломж байгаа учраас бусад аймагуд дээр ирдэг жуулчдын урсгалыг аймаг руугаа татгасан ийм санал санаачлагыг одоо бид бодолцоод энэ хангай бүсийн аймагуудтай уриалга гаргаад бид нэр одоо ийм зөвлөгөө зохион байгуулнаа. Ирж оролцооч гэсэн одоо оролцсноо гэсэн. Тэгээд энэ бол одоо энэ ногоон хөгжлийн үзэл баримталтаа суурилсан доктортой аялал жуулчлалыг хөгжүүлэх одоо аялал жуулчлалын хувьд бол энэ ажил бол ингээд эхэлж гэж байгаамаа гэж ингэж л ойлгож байгаа. Зорилтын биелэлтийг эдийн засаг, нийгэм, байгаль орчин гэсэн 3 бүлэг нийт 26 үзүүлэлтээр хэмжиж үнэлэх юм. Уг дунд хугацааны бодлогын баримт бичгийн хилцүүлгийн шатанд аймгийн иргэдийн төлөвч дуурлын төлөөлөгч, аймгийн засаг дарга Бачаргал хөрөх зорилтод ногоон хяналтыг бий болгох, монголчуудын уламжлалт зан заншил болох байгаль дэлхийг хүнчлэн үзэж, амьдчлан харьцдаг байх зарчмыг саналыг оруулж, төлөөлөгчдөө олгох дэмжсэн юм. Мөн тэрээр тус зорилтыг хэрэгжүүлэх өв шатны ажлын төлөвлөгөөнд тодорхой хэд хэдэн саналыг тусгасан юм. Тухайлбал Баянгар Баянлаг шөөх хөрөнгийн бомбын чиглэлийн авцамын ажлыг хөрсний дархалтаас сэргийлэх үүднээс барьж байгуулах, Баянгар Арханга чиглэлийн авцамыг усын чанартай авцамын ангилалд шилжүүлэх, Баянгар Баянболог чиглэлийн босоо тэнгислийн авцамыг барьж байгуулах, бүх сумын төвийн албан байгууллага аж ахуй нэгжийг нэгдсэн инженерийн шугамшилгээнд холбож цэвэрлэх байгууламжтай болгох, аймгийн төвийн албан байгууллага аж ахуй нэгж айл өрхийг нэгдсэн цэвэр бохир усны системд холбох, эрүүл ахуйн шаардлага хангасан үндэсний цэвэр усаар малчин өрхийг хангах саналыг орууллаа. Дээрх тодорхой саналуудыг хамтдагч санал хураалгахад хуралдаанд оролцогчдод олонхын саналаар уг ногоон хөгжлийн 2018 он хүртэлх эхтийн зорилт түүний үе шат ажлын төлөвлөгөөг дэмжиж баталлаа. За өнөөдөр Баянгар аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын ээлжид хуралдаан болж өндөрлөж байна. Өнөөдрийн хуралдаанаар хэлсэн асуудал бол Баянгар аймгийн ногоон хөгжлийн эхтийн зорилтын тухай гэсэн аймаг орон нутгийн хэмжээний томоохон ийм бодлогын баримт бичгийг олон талаас нь шүүн тунгааж ярилцаж хэлцэж батлаа. Ингэснээр Баянгар аймаг маань ногоон хөгжлийн бодлоготой болж байгаа Монгол улсын хэмжээнийхээ хэмжээнд 5 дахь аймаг болж байна. Энэ ногоон хөгжлийн бодлогын гол зорилго маань ерөөсөл хөгжлийн төлөө хийж хэрэгжүүлж байгаа аливаа ажил арга хэмжээ болгон байгаль орчиндөө ээлтэй байх, түүнийг хамгаалахад чиглэгдсэн байх, түүний нөөцийг зөв зохистой хэрэглэх, ашиглахад л чиглэгдсэн ийм байгальд ээлтэй замаар хөгжил, доктортой хөгжилд хүрэх гэсэн энэ үндсэн зорилгыг бүрнээ тусгасан ийм одоо бодлогын баримт бичиг болж чадлаа гэж дүгнэж байна. Аймаг орон нутгийн зүгээс цаашид жил-жилийнхаа үндсэн чиглэл завламаар одоо сонгуул болгоноор болдог баталдаг аймгийн засаг даргын үйл ажиллагааны мөрийн хөтөлбөр гэх мэтлэнгээр энэ томоохон баримт бичгүүдтэй энэ ногоон хөгжлийн бодлогын баримт бичгүүдийг тусгах, түүнийг хэрэгжүүлэх, завламаар хөрөнгө санхүүгийн их усүрийн тухай бүр нь одоо тавьж шийдвэрлэж байхаар за мөн нэг онцлог нь бол бас энэ ногоон хөгжлийн бодлогын баримт бичгийг хэрэгжүүлэх, түүнийг хариуцсан
бүтэц буюу нэгжтэй байх нь зүйтэй юм а гэсэн асуудлуудыг аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлаар бас хэлцэж баталсан ихээхэн үр дүнтэй боллоо гэж үзэж байна. Ингээд энэхүү Баянгар аймгийн маань ногоо хөгжлийн гэтийн зорилтын тухай гэсэн томоохон бодлогын баримт бичгийг боловсруулахад манай ажлын хэсэгтэй хамтран ажиллаж гүн туслалцаа дэмжлэг туслалцаа үзүүлсэн байгаль орчин ногоо хөгжлийн яам, Швейцарын хөгжлийн агентлагийн доктортой хөгжил боловсруулалтын газрын төслийн хамт олонд бас чин сэтгэлээ сайн талархаж байгаагаа илэрхийлье. Сайн бацхан үзэгчдээ та бүхэндээ шинэ 7 өдрийн мэндийг хүргэе. Ус цагуур орчин шинжилгээний газраас 3 дугаар сарын 5-наас 3 дугаар сарын 12-ны хүртэлх 7 хоногийн урьдчилан төлөв болон 3 дугаар сарын мэдээгээ танилцуулъя. Энэ 7 өдрийнхөө 6-нд хангаа олгон нутгийн зарим газараа баа зэргийн хурд тунц орно. Бусад хугацаанд хурд тунц орохгүй. Салхи ихэнх хугацаанд баруунаас 4-9 м/сек байна. Агаарын температурын хувь цаашдаа нийт нутгаараа хүйтний эрт суларч, хүрэн бэлчрийн нутгаар буюу 3 болыг байдргийн нутгаар шөндөө 18-аас 23 хэмээн хүйтэн байх бол өдөртөө 3-5 хэмээн дулаан байхаар байна. Бусад нутгаар шөндөө 11-ээс 17 хэмээн хүйтэн, өдөртөө 2-7 хэмээн дулаан байхаар байна. Кэртлийн бүсийн нутгийн хувьд энэ 7 хоногт хурд тунц орохгүй. Салхи ихэнх хугацаанд баруунаас 4-9 м/сек байх бол 12-нд 10-аас 12 м/сек хүртэл ширээсэн зөөлөн шорон шуурна. Агаарын температурын хувь цаашдаа дулаарч шөндөө 5-аас 10 хэмээн хүйтэн, өдөртөө 7-оос 12 хэмээн дулаан байна. Гоёрын бүсийн нутгийн хувьд энэ 7 хоногийнхоо 6-нд зарим газраар нь хурд тунц буюу нойтон цас орно. Салхи 8, 10, 12-нд 10-аас 12 м/сек, зарим үед 14-өөс 16 м/сек хүртэл ширүүсэн зөөлөн шорон шуурна. Агаарын температурын хувьд мөн адил цаашдаа дулаар нь хамгийн дулаан цэг буюу эхийн голын баян бүрд орчмоор шөндөө 3-5 хэмээн хүйтэн, өдөртөө 18-аас 23 хэмээн дулаан байна. Харин бусад нутгаар шөндөө 3-8 хэмээн хүйтэн, өдөртөө 15-аас 20 хэмээн дулаан байхаар байна. Үргэлжлүүлэн та бүхэн сумдын 5 хоногийн урьдчилсан мэдээ болон 3 дугаар сарын цаг агаарын төлбөр хүлээн авна. Энэ 7 хоногийн хувьд цаашдаа нийт нутгаар дулаарч байгаатай холбогдуулан шар усны аюулаас санар сэрэмжтэй байхыг малчид ард иргэд тээвэрчтэй ус цагуур орчин шинжилгээний газраас онцгойлон анхааруулж байна. Та бүхэн цаг агаарын дэлгэрэнгүй мэдээллийг доорх гарч байгаа хаягаас болон Баянгар цагуур гэсэн Facebook хаягнаас хүлээн авч үзэх боломжтой. Цаг агаарын мэдээллийг цагуурч мөццөг танд хүргэлээ. Анхаарал тавьсанд баярлалаа.